Заасан байна. Тэгэхээр нэг хүүхдээс юу ирсэн байна? Нөгөө ард зурагтай текст тэг дурдаад өнгөрцөн. Өөрийнх нь энэ нөгөө сурхчгийнхаа аюугаар үзүүлээд өнгөрцөн. Тэрийг дахиад хийхгүй юу гэсэн байна. За тэгээд за бид нэр энэ ч яах вэ? Үтж байгаа юм. Тэрч имижс дотор байлгүй яалаа. За ингэ энэ үзүүлнэ. Map юм биш. Аа, background image. За, ерөөсөө юуны хойно? Image яг юу лээ? Одоо энэ text ч юм уу, ямар ч element гэж болно. Энийг л одоо яах вэ гэхээр за, энэ яч. Энэ нөгөө script-ийг тайлбарлаж байсан байна. Энийг одоо юу болгоод тайлбар болгочихно. За ингээд илүү за энэ дотор имиж текст байна. Оо энэ доторч болно шүү дээ. Тий. А энэ ч нөгөө цөөхөн текст да хамаагүй. Ингээч энэ дотор хийгээл үзье. За ингээд одоо энэ стайл юм шүү дээ. Ерөөс имиж ханас оо нөгөө стайлтай нь холцсон байна. Стайлыг дахиж чуулаад хэрэг багчаа шүү дээ. Тийм үү, ийм имиж авнаа гэж. За энийг багтахгүй байгаа учраас юу яач. Энэ доор. Ингээд. За ингээд. За энэ дээр бол бид нар ямар хамаагүй нэг имиж өгнө, тийм ээ. Одоо бид нарыг энийг л өгч. За энийг. Имиж. За чиф шүү дээ. Picture dancing мэн. За ингээд одоо юм ч өгчлөө. За энэ дохонд яах вэ? Ягаадгүй төрвийг ацсан учраас. За ингээд таарч гэсэн одоо код тавигдаагүй одоо энэ үед бол яах вэ гэхээр яг л энэ үед видео хичээлэг зогсоож байгаа л тийм ээ тэр хичээлийн хаана байна тэрнээс ингээд копид бол ингээд юу ягаал татлагчаад ах хэрэгтэй шүү. Тий. За үгүй одоо фонд энэ дээр текст нь их баг байна. За яах вэ яах вэ? Ямар юм харагдах нь үгүй. Аа нөгөө төч их том байна тийм ээ. Энэ жоохон юутайгаар харагдахгүй байна. Энийг одоо яах вэ? Бод энэ сайзын маржин та. За энэ маржингийн 250 болгоод. За тэгээд одоо энэ хайт энтрийн том болохгүй л. За яах вэ? Ингээ. Энэ дээр юугаа төвч. Энэ одоо их том бол. Нөгөө юуга пикч сити та багтлык чиснес юугаа оруулсан ч болох юм байна. Юу хөө байж ий. Одоо ингээд ингээ. Энэ дотор байна шүү дээ. Энэ дотроос нэх урт текст байсан. За ингээд одоо. Тэр урт текст нь оо энэ энийг нь оолоод авчих. За ингэж. Энэ урт текст юм. Ягагтвал үзэгдэх байдал нь эвгүй болоод байна тийм үү? Мэдгэдэхгүй болоод байна шүү дээ. За тэгэхээр яах вэ гэхээр текст энэний оронд нэг бахан текст болчихлоо. Тийм ээ. За ингэж. Одоо ямар хөш юм харагдана. За ингэж. Өөрөөр хэлбэл одоо энэ текст нь байж гин яах нь 10 хойно ямар ч зураг гаргаж болох юм тийм үү? Одоо жишээлбэл одоо энэ чинь энэ зургийг зөвтөн болно шүү дээ. Тийм ямар зураг дутгацсан биш. Эм чинь нэг зураг авчихсан. Тэ одоо энийг. Үйчээд за ингэж чадах болох чи.
За энийг копи хийж гээд аваад яах гэхээр энийх орон төвч тээ энийг сейв хийж байгаа заавах юм да. Тий. Одоо ягаад гэвэл энэ вебсайтнаас авчиж болно. Хамгийн гол нь бид нар нөгөө тэр вебсайтн дээр ямар зонтой мэдэхгүй шүү дээ. Тий, энэ ч нөгөө дотроо сейв хийсэн. Хэрвээ одоо энэний ийм одоо жишээлбэл тэр хуудсны за энэ дэр жишээ байж магадгүй юм шүү. Да биш вэ? Энэ нөгөө вебийнхаа вебэ сайхан бичээгүй байна. Тийм үү? Одоо за одоо энэ байхгүй байна. Ингээд имиж энэ тул яг би нөгөө өнгөрсөн хичээл дээр хэлчихсэн санагдхыг. Жишээлбэл одоо өөр вебсайтнаас яах гэдэг нь. Одоо энэ вебсайт нь бидний одоо энэ сурах хүчин вебсайтнаас за энэ байна гэсэн. Энэ байна. Ингээд авчи. Өөр вебсайтнаас ч олно. Сая бол одоо бас нэг зураг сейв хийх гээд одоо бидний нөгөө үүсэх материалын маань юу яачих гадлаа л та. Өөр юм том болгочих гээд байна. За ингээд үчи. За ингээд. Өөр вебсайтны яаж гэнэ үү? W3 schools гэдгээс images гэдэг хавцны энэ зургийг одоо татаад өөр дээрээ татах гэж шал өөр. Бидний вебсайт ч өөр шүү дээ. Тэ мэ? За энэ W3 гэсэн энэ нөгөө зургийнх нь хэмжээ жижиг учраас яах нь вэ? Ингээд давтагтаад байж. Тэ мэ? За ингээд одоо энэ дээр данч өөр зураг мэдхгүй таахан юу яж чагаа. За стайл үйд гэд өгсөн ч болно л да. Тэр юу яасан ч болно. Үйдэж чагаад үйд баг энийг стайл гэж өчхгүүгээр авчихна байл үү те. Тэгэл одоо өөрийнхөө өөрөө сэтгэл янз бүрээр л юу яах хэрэгтэй юм шүү дээ. За ингээд. За энэ дээр чинь нөгөө юун дээр хоёр цаг тавьж илүү бас тэрийгээ үзэхгүй л алдаа гаргах нь шүү. Тий, үйд нэг холон стайл үчичих гэдэг. Стайл дотор нь бичичихвэл яах ч тийм үү. За стайл дотроо бичиж чадчих уу? За зүйтэй. Тий. Одоо үгүй хэлбэл ингээд стайлний тус чинь тийм үү. Стайл бол яаж юм гэхээр энд ихлээд энэ хаалтаар энд тусч. За ингээд 42 42 пикселтэй их жижиг зураг л гарах нь л тий. Тий одоо тий. Тэгээ текст маань энэ. Одоо энэ нөгөө текстийнхаа хэмжээгээр авцсан байна. Ягаад гэвэл энэ дээр бид ингэхгүй биш. Хэмжээгээ бага авцсан учраас тийм ээ. За хамаагүй энэ бол за юу яачлаа шүү. Том зураг байдаг юм байна. За энийг оруулах гэж ерөөсө. Энэ за ингээд энэ бол тийм үү? Одоо өөр сайтнаас ч гэсэн зургийг аваад гаргачих болно гэсэн үг тийм үү? А бид нар бол ингэч энэ нөгөө юугаа гаргахлаа ганц том зураг байгаа шүү дээ бид нар тийм ээ. Ааа. Пикч. Нөгөө юу лээ энэ чинь? Пикчс. За зүгтээ энэ замыг гаргаад ирч тийм үү? За энэ дотор авахгүй чи. Энийг авчна. А пинг. За энэ ингэвэл за нөгөө юу гаав шүү дээ. Энийг авахгүй нөгөө жижиг юм байна. За ингээд дээр нь текст гараад ирчихсэн тийм ээ. А текст бол энэ их юу баг учраас энийг чинь ингэч болно л доо. За энэ чинь байна шүү дээ ингэнэ. Урд нь үтчихсэн ш нь нөгөө яг нөгөө юу
ямар гарч ирэх төр үлээ. Ингээд эднэрийгээ том болд буюу одоо юу яач? Тот тотор үчиж бол. А энэ чинь хуй. За ингээд. За ингээд уртлын 50 гуут нь өөрөө нөхчихэд байгаа. Тэрийг мартчихад байгаа. Тэгэхээр илүү их ажиллагаатай болж байна. Одоо бол энэ текст бол том болж байна, тийм ээ. Гих мэдчихлээ. За ингээд өөрөө хэлбэл яах вэ гэхэл их амархан. Тэр зүгээр л одоо яах нь вэ? Энэ өөрийнхөө зургийг зааж болно, өөр вебсайтны зургийг ч гэсэн хэрвээ энэ ямар хавцсан дотор байгааг мэдэх бол зааж болно. Энэ чинь гэсэн үг шүү дээ. Пикчс гэсэн хавцсан энэ дотороо гэсэн үг. За ингээд асуулт хамаагүй тавьж болно шүү. Тий. Ягаад гэвэл одоо та нарт л одоо энэ зориулж хийж байгаа юм чинь тий. Саяны хүүхд бол одоо нэх өмнөх хүүг олон тавьчихсан байлаа. Тэр яадаг юм бэ л гээд асууж байгаа хэрэгтэй, тийм ээ. За. За одоо энэ хин их том том юм. За яг одоо байж болохгүй л одоо энэ код урт болвол өөр газар аваачнаа. За тэгээ энэ дотор нөгөө фрейм үтсэн тийм үү? Фрейм маань яач юу гэвэл тэр доор байх шүү дээ. За ингээд энд тусгай хэсэг болгоод ингээд бүхэл бүтэн веб HTML-а дуудчих болно. Энд бол зурагч дуудчих болно гэсэн үг тийм үү? Фреймийн хэмжээ том учраас бол энэ яасан юм тийм ээ. За ингээд. За гих мэтлээ. За тэгээ одоо цаашаа явуулъя. Асуултанд хариулцлаа. За бид яасан бэ? JavaScript дээр. Тай нэг бичиг гаргадаг body дотор нь хийвэл автоматар JavaScript ажилтдаг, тийм ээ. За ингээд тэрийг бол бид нар урдны хичээл дээр дүгнэлт хийгээд байна. Дандаа ингээд дүгнэж дарах хэрэгтэй юм шүү дээ. Тий. За no script. А энэ бол юу? Ийм browser байхгүй дээ. Энэ хэрвээ browser script буюу JavaScript-ийг одоо дэмждэггүй дотор ажиллуулж чаддгүй бол одоо тийм үү? Тэгэл зогсчих. No script гэл за энд үү шүү дээ. Тийм үү? Sorry, your browser does not support JavaScript. Тэ одоо ингээм ийм browser байхгүй дээ. За гих мэтлээ дуусчих. За file path. За энэ бол үн шүү дээ. Нөө бидний л үднэгөө үтсэн юм. Зурагч байсан одоо юу ч байсан ийм хавцсан дотор хавцаа ингэж заанаа гэж. Тэ мэ? Вот. Тэ жишээлбэл одоо энэ бол вебсайтны хавцсыг w3school.com гэдгийн image хавцсан дотор pic.jpg гэдэг одоо зургийг үзүүлээ л гэсэн байх тийм үү. Энийг бол бид нар нилээд удаа дурч. А энэ бол өөрийнхөө. Өөрийнхөө одоо энэ ягаад урталтай юм? Манай жишээн дээр урталтай болохоор ажиллахгүй байсан тийм үү? За хамаагүй. Тий, одоо бид нар үнэхээр ингээл янз бүр үзэн шүү дээ. Одоо энэ илүү байна уу? За ийм боломж байна уу? Одоо яах ёстой вэ гэдгийг л одоо ингээл сэтгэл сэтгэл оролдоод ингээл ажиллаулна шүү дээ. За энэ бол имиж гэж хавцсан доторх юу та? Одоо бидний энэ нөгөө энэ сая pictures гэдэг одоо код харъя л да. Одоо бүр ойлгомжтой болох. Энэ бидний код бол энэ дотор байгаа тийм үү? За энэ бол үндсэндээ ямар ч хавцны юугээр бичигдэн. Ягаад гэвэл нэг хавцсан байна. Үндсэн юу чинь энэ ажиллаж байгаа тийм үү? Одоо энэ энэ дээр зарцсан ч ажиллах ёстой шүү дээ. Энэ чинь тусдаа вебсайт юм чинь тий. За энэ хавцсан доторх энэний доторх энэ хавцсанд байгаа юм аа гэж энэ зургуудаа зааж өгч байгаа. Тийм ээ. За ингээд. За ийм учиртай шүү. За энэ тэр бол одоо ингээд ойлгомж та. Энэ өөр нэг юм байхгүй. За хамгийн сайн арга бол одоо яг уу ингэж жагаад энэ хоёр зүйлийг тавьж жагаад current буюу folder буюу одоо тухайн өөрийнхөө юу зааж өгнө гэж. Тухайн одоо юу нэ? Бид өөрөөр хэлбэл уртталт нь хоёр зүйл тавиад ингээд бид бол тавихгүй байгаа шүү дээ. Тэгшин тэгж болно гэж юм тийм ээ. За хайд. За хайдыг бол юу яасан?
Дөө. За энэ дээр бол бид нар ирээдүйд хайр дотор хамгийн гол юмнууд байрлах юм а код маань скрипт өөрөөр хэлбэл скрипт гэдэг нь JavaScript. За энэ байрлал байна. За энийг бол бид нар жаахан хойно үтснэ. Тэгээ энэ байрлал энэ нөгөө нэг иймэрхүү сайтууд үлдчихсэн баг. Энэ бол одоо бэлэн бэлэн ингээд тий темплет буюу ийм одоо загварууд байдаг. Энийг авчна. За баг энийг точ нэг хэрэглэхгүй байгаа. Гэхдээ яг хэрэглэдэг хүмүүс байвал гэд үзэх юм аа. Responsive web design. За энэ бол тийм би дурджсэн шиг санагдаад байна. Ийм том дэлгэцтэй компьютер, ийм таблет буюу жижиг дэлгэцтэй ийм гар утас нь аль алинд болох ёстой. За энийг ингэ тохируулахын тулд одоо энэ одоогоор л бид нар тий энэ дэлгэц хөдөлгөөн өөрчлөх өөрчлөх хэлбэрийн нарийн ширийн зүйл олон юм тавиагүй учраас бид яах вэ гэхлээр яах вэ? Та энэ төр зург нь байна тийм үү? Ингээ гар утсан дээр ийм гараад байдгүй view port-ыг тавьж өгснөөр яах вэ гэхлээр юу ячдаг. За ингээд чад дотор тавьж өгсөн. Хөө meta name viewport гэж хаад л одоо тий өөрийнхөө одоо тухайн юуныхаа одоо device боёо одоо тухайн тохиромжийнхаа юун тохируулаа л одоо тий ийм наривчлалтаар гаргана л гэсэн үг юм байна. Тий одоо өөрөөр хэлбэл гар утас ч юм уу өөр юм байхгүй учраас бидний актер үзүүлэл ингээд болж болохгүй байл та. Гэхдээ үзүүлнэ. Ягаад гэвэл энийг бид яа цаг багт бол ер нь гар утасны програм чуулч магадгүй гар утасны програм чуул маш амархан ш вебсайтын дууралгад хийчихсэн зарим командууд нь л өөр юм штэ ерөөсө өөр нэг одоо суртай юм байдгүй юм штэ тэгтэр жаахан боломж нь юу гар утсан дээр бол ийм байвал ийм ингэж гаргана л гэсэн за ингээд тэр энэ нь бол тэртэй тэргүй юу таага одоо бид энэ bootstrap-ыг үзнэ гэв тэг дэлгэцэн цайхан дэлгэцэн тохиргоо хийдэг тэрийг үзэхээр юу яана за ингээд энэ ингэсэн байна хараа style нь үд 100% гэвэл одоо энэ өргөн нь бүхэл дэлгэцээрээ юу яана ижлэх ёстой гэсэн одоо жишээлбэл одоо энэ дэлгэцийн хэмжээг өөрчлөлт үзээ аа ингээд өөрөөр хэлбэл яаж л ямар ч үе тохиолдолд энэ ингээд дэлгэцэн тохируулдаг таа. Энэ гар утас. За энэ нь одоо таблет гэж байна. Эдгээр энэ нь болчоор одоо компьютер гэж боддог ч юм уу, тийм үү? Ийм байдлаар тохируулах энэ. За энийг бол дандаа тавьчих хэрэгтэй. Тэгээ бас мета юу нэг би тохиргоонод би. За ингээд. За ингээд хайтан өндөр нь автоматар яг нь максимум withdraw гэвэл бас л одоо яах нь вэ? Юугаа дүүрэн гэсэн үг. За одоо. Тухайн нөгөө нэг одоо вебсайтныхаа өндрөөр явах нь байна тийм үү? Аад. Хамгийн эхлээд юу яах нь бол их хэмжээгээр үзүүлэх нь энэ хэсэг тийм үү? Өөрчлөгдөхгүй. Аа хэрнээ багасад явал ингээ өөрчлөгдөж явна гэсэн утгатай. За энэ яг дараа нэлээ үзэх учраас одоо тэр юу энтрийг бол одоохондоо бол бид энэ хэсгүүдээ орхин. За энэ ч гэсэн. За энэ ч гэсэн. За эднэр бол дараа нэг таарлахгүй зүйл энтрийг орхио. Ягаад гэвэл энийг үзсээр хагаад бид одоо юу яачих гэдэг вэ? Симбол за янз бүрийн оруулах энтэр бол энд гарч ирж байна. За энийг бас үтнэ тий янз бүрийн одоо жишээлбэл одоо үсэг одоо энэ янз бүрийн нөгөө нэг юу нь одоо симбол оруулж ирдэг штэ тэрийг бас үтнэ за энэ ч яах за энэ emojis энд баг ажиллах ерөөс яг санаа жишээлбэл одоо энэ янз бүрийн юг бол жижиг юм тийм ээ одоо юу гэдэг штэ одоо шашх гэдэг монголоор бол эн тент тавьдаг тийм үү за энийг бол оруулах нь за нөгөө мета хоёр дахь мета хэрэг болно гэдэг маань энийг заавал оруулна нөгөө юунда вебсайт нь да
За тэгээд одоо яах вэ гэхээр бид ингэнэ. За ингэж өөрөөр хэлбэл ямар ч тэмдэгтийг авна гэсэн. Айгуул тэр урдны символч гэсэн энэгээр авах символуд их байгаа. Өөрөөр хэлбэл шошго буюу одоо тийм үү жижиг жижиг одоо зургнууд байдаг шүү дээ янз бүрийн. Тэр шүү дээ. За энэ бол ямар ч тэмдэгтийг хамгийн UTF гэж одоо хамгийн юу та. Одоо бүх тэмдэгтийг авдаг стандарт тийм үү. За ингэж Аг үзүүлгийг гэвэл ингэж А-гийн оронд энэ код орн 65 гэдэг. Энэ чи одоо ASCII код шүү дээ. Гэх мэтчилэн. За одоо энэ ээж байгаа дурсгууд бол 128 516 гэж үзүүлж байна. За ингэж одоо үзье. Энэ. За ингэж хамаагүй энэ хэсгийг нь оч. Тэ энэ дотор. Энэ дотор авчи. За энэ UTF-ийг дуудаагүй л авахгүй шүү. Энэ гараад ирчихэ, тийм ээ. Энийг одоо тэгэл байрлалын аттайхан болго хаач ойлгуулж болно шүү дээ. За ингэж. За энэ одоо энийг текст мэгт. Энэ илүү зүйл эднэрийг юу болох ёо? Тэгээ бид нар энэ гол элэгчийг маань одоо эзэлчихэд энэ итер бүгдээр ингээм каунт болгочих. Би нөгөө та нар руу юун дээр тавих гээд одоо нэх олон болохгүй бодоод байгаа. Тэ энэ гурван файл байхад л болно. Одоо жишээлбэл ингүүл одоо ингээл тэ одоо хонда. За тэгээ яагаад каунт хэлбэрээр үлдээж байгаа юм бэ гэхлээр юу ячиж байгаа. За энэ гараад ирж байна ихний Энэ ч одоо ингээд ингийн юм болтгоо гэдэг энэ жишээнүүд эн чинь бүр номын чинь товчлуулах. Дараа нь маш хэрэг болтгий. Тэгээ дандаа номоо үздэг бол одоо эн чинь эхнээс нь ахуулаад одоо бид харж байгаа үсттэй. Ийшээ дахиад сая зураг үзүүлэхэд ийшээ дахиад эргэж ирээд энэ тэр байхгүй. За энэ бол ингээд янз бүрийн төс олно. Энд одоо за ингээд. За ингээд одоо энэ том хэлбэр. Эднэр бол цохоо хэрэглэгдэг хэрвээ одоо хэрэглэгдэх шалтгаан бол одоо интернетээс хайж болно. За тэг голдуу энэ дотор бүгд юм байна дөө тий. Гол одоо хамгийн их хэрэглэгдэг юм овч. Тэгээ бусдын жижиг сажигнууд бол зам зуур тааралдаар хийгээл явна л да. За форумс гэж тийм үү. За форум гэдэг бол одоо юу? Тухайн хит хитэн одоо юм гаднаас оруулах зөвл бичиг энтриг бол юу яагаад одоо гаднаас чи мэдээлэл оруулах зөндөө програм зүг үзсэн бай таараа тийм үү жишээлбэл одоо энэ дээр одоо юу гэдэг чи нэг юм хөө бичээл одоо оруулдаг юм уу тийм үү за ингээл одоо энэ дарддаг юм энийг л форум гэдэг яагаад форум бай гэхээр сабмит буюу одоо энэ дээр сабмит гэж нэрлэгдсэн байна тийм үү ганцхан сабмит ч байхгүй одоо энд яаж ч хамаагүй нэрлж болно шүү дээ одоо энэ чинь тийм ээ за ингээд одоо юу гэдэг чи тээ одоо энийг даруул тий энэ хэсгүүдийг чи бүрдүүлээд юмыг нөхчөөд одоо би хадгал яач гэдэг юм уу одоо өөр юм л явуул яач гэдэг юм уу тийм үү тэр тохиолдолд яах вэ гэхээр энэ за энэ дээр нэг юм хэрэг энийг бол за энэ бол мэдээч юу лейбл гэж одоо энэ форм дотор элемент үү зүгээр л бичих гарах юм байна. Label for гэхлээр энэ input гэдэг элементэд зориулсан одоо бичиг юм аа л гэж байгаа юм. Тэ. За тэгээд тэгжэр бол энэ ганц ганц эднэрийн аваад юу form орон бүгээр ч input-ыг аваад хэрглэж болох шта. Тэ. Болдох шиг санаад байна. Тэ. Одоо тэгж хагаад тэ. За яг цааш та гарнаа. Тэ. За ингээд л одоо first name гэдэг тийм үү энд label label гэдэг нь одоо жижиг тэмдэглэгээ шошго тийм ээ янз бүрийн утгатай шүү дээ. За ингээд break маань үүчин тийм үү дараагийн мөрөнд чилж гэж first name гэж. За тэр input гэдэг маань input type text гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр гаднаас text оруулах. Өөрөөр хэлбэл тийм үү одоо C хэлэнд text box Java хэлэнд text enter гэдэг тэр
үйл мэдэл багхгүй. Тэ. Одоо жишээлбэл одоо одоо энэ дээр жишээлбэл одоо энэ дотор одоо нэрийг оруулъя гэдэг. Тийм үү. За дараачих нь ингээд бас нэг импут явуулж гин. Тэгээд яах вэ? За энэ дарддаг хэсгийг бол та нар бүгд л мэднэ одоо батн дар. Батн буюу товчлуур. Тийм ээ. За ингээд. За энийг ерөөс ингэнэ бид одоо. Энийг сахав болж авч жагаад. За энэ төр PHP action гэдэг нь хасах юм байна. Тэ яд. Ой энэ одоо юм. За яг энэ хамгийн маасчсан энэ дээл хийгээ явчих. Тэ. За энэ юу гэсэн үг вэ? Энэ хэрэггүй. Энэ бол хамаагүй. Нэг PHP PHP програм руу юу яагаад байгаа? PHP-г бол хамгийн бага ашигладаг болоод байгаа маа сүүлийн үед. Одоо за энэ дээр одоо ингэ сайхан тайлбар. Label for гэж юм тийм үү? Энэ та ID гэж бид нэр үтсэн тийм үү? F name гэдэг label input зориулагдсан F name гэж юм тийм үү? F name мин одоо тийм үү? Юу та? За ингэгийг бол хойдолт нь гаргаж байна. Энэ break дараагийн мөрөнд шилжихгүй л одоо юу яах вэ шүү дээ. Аа тэгээд яагаад гэвэл энд чинь нөгөө юу тавиаггүй. Нөгөө break-ийг тавиаггүй тийм ээ. Тийм учраас яг first name John одоо last name Toy гэтим. За ингэж дарахлаар одоо одоо бол юу ч хийхгүй шүү дээ. Ингээл одоо тавихлаар хадгалах энэ төр гэл байж идэг шүү дээ. Тий. Тэгэхээр яадаг вэ гэхээр сервер рүү хандаад өгдлийн сонд хийдэг. За энэ submit. Батн ч гэсэн болно дөө. Хэрвээ юу submit гэдэг бол нийт эднэрийг баталгаажуулж одоо юу submit гэдэг нь баталгаажуулж гэсэн үг шүү дээ. Одоо эднэрийг л одоо чи. За ингэч ч болно баг. За ингэ. Заавал энд юу яахгүй тулд баригдахгүй тулд туршилт хийнэ. Ягаад гэвэл энэ бол зөндөө хэрэглэгддэг учраас форм чахгүй. Формын гадуурх чийсэн юм аа. Input type гэдгийг submit биш button гэхээр авч таарай. Button. Button гэдэг бол ёстой төвчлөр тийм үү? За одоо юу гэхээр хадгалах. Хадгалах гэхэл одоо одоохондоо нөгөө хадгалж чадахгүй шүү дээ бид нар чинь тийм ээ зөвхөн л одоо дэлгэцийн элемент үзүүлээл тэрийг JavaScript-ээр удирдах гал за тэгэхээр тэрийг JavaScript-д удирдуулсаар бол харин өгдлийн санд үзье за одоо энэ хараа level label ч гэж юм хэрэг байхгүй одоо ингээд нэг үзье хамаагүй одоо энэ сахилахгүй өгч ингээд үзэд үзэд явчих хэрэгтэй тий альтуул тэгэл засаж шүү дээ ямар чи чиний юм юм чи. За урталтаа нэрмэр байхгүй юм тийм үү. За тэгээд одоо энэ дээр ингээ нэр үчиж болж гин болж гин. Тий. Аа тэгээд дарахлаар одоо ингээд өгдөл хадгалагддаг тийм үү. Цааш та. Одоо жишээлбэл энд оруулсан юмыг гаргыг гэвэл яах нь вэ? Хадгалж болдог. За тэгэхээр энэ хараарай. Ингэсэн байна энд. Их юм. За ингээд форм элементүүдийг илэр авчиж болдог байна ингээд туршилтыг л юу ячлаа. Тэгэхээр голдуур нь форм дотор хэрэгэлдэг. Яхад тэгвэл хадгалах гэдэг одоо батн дээр даруулаад хадгалдаг. Тий. За тэгээ одоо энэ дээр юм биш. За одоо ID үүтсэн тийм үү? F name гэдэг нэртэй. Одоо энэ чинь JavaScript-д ингээр л хандсан шүү дээ. Хайж олно. Вэбсайта энэ одоо дотор хайж олддог байхгүй элементээ ихлүүлээд өөрчлөв. Name гэдэг нь за энэ чөлбөгдлгүй юм да. Оо хамаг ингээд үү. Энэ name нь одоо юунд хэрэглэдэг л мартчихжээ бас. Тангэд энэ input, input юм байж чинь тийм үү text, radio check. Оо энийг одоо бас яриаш. Одоо энийг
ингээ байлгаж хагаад энэ туршилтаараа гэж ингэсэн ч бол. За value гэдэг нь энэ дотроо гарах гэж байгаа байлгүй дээ. Тэ нөгөө одоо placeholder гэж ярддаг шүү дээ. Тэр шиг. Тийм байна. Тийм ээ. Жан гэд дой гэд гаргаж шүү дээ. За энэгүүгээр ч ингээ гаргах гэж байна. За ингээд одоо тийм үү? Юу лээ гэж бодсон шүү дээ. Хүн одоо бид нэр юм авах гэж байх. За одоо ингээд үү. За энэ нь ёстой ингээд хоосноор за урт талд нь юу гэдэг чинь тийм үү? Энэ урт талд нь орсон болохоор нөгөө вебсайтнууд ингэдэг шүү дээ. Ингээд урт талд нь одоо ингэж тавьж болно. Тийм үү? Заавал тэр юу лейбл тавихгүй бол одоо P гэж тавьчих болно шүү дээ. Энэ P гэрэ гээд хөсне F нэм гэлтэж таагүй нэг байнул хамаагүй юм өвдөж байгаа хэрэггүй шүү энэ өөрөөр хэлбэл юм дандаа ингэж туршиж үзэж байгаарай л гэдэг шугамар ингэж хийж байгаа юм. Тэ. Энгүүл сэтгэлгээ задгаарна. Ян зүрийн байдлаар хэрэгэл цурна. Тэ. Вот. Тангад одоо ингэгээд үзье. Тэ. Одоо пигэрэл ашиглаж чи зүгээр элемент бичдэгээр. Тэ. Тангад F name. Гэвч ойлгол хүн одоо энэ төр юм авчих шүү дээ. Дараа нь L нэр ингээл гих мэдчихлээ. За ингээд. За ингээд одоо энийг хоёр болгочоод жаахан зайтай болгох юм тийм ээ. За тэгээд ийм хоёр зайтай ингээд input. За батн дарахлаар яах вэ гэхээр хадгалах. Энэ value гэдэг одоо шинч чанарт нь хадгалах гэж үчгээр тухайн батн буюу товчлуур дээр дарах текст нь байх нь байна. Тийм үү? За одоо тэгэл нөгөө юугаараа үзэхэр л одоо функцэн тэр үзэл JavaScript үзэхэр эдрийг ажиллагаанд орвол энэ дээр дарахлаар одоо програм бичнэ гэсэн үг шүү дээ. За одоохонд байхгүй. За ингээд одоо ингэнэ. Тэгэхээр ингэнэ. Энийг гаргаж ирсэн. Одоо энэ нотхыг. За нэг одоо шинэ юу үү? Энийг би хэлж байгаагүй хаа. Alert гэж энэ зүгээр л одоо дэлгэцэн дээр мессеж гарах юм байна. Энэ дотор юу орж вэ гэж. Энэ одоо ингэ бид нөгөө нэг функц байгаа шүү дээ. JavaScript. JavaScript дээр ва энэ JavaScript одоо ганцхан команд алтуудчихад байгаа тийм үү? За энэ дээр очоод ганцхан JavaScript дээр нэг элемент дээр очихыг. За энэ бол функц. Одоо бид үтээгүү тэгтээ яах вэ? Тэ одоо нэх тэгтээ нэх актер юу яахгүй ойлгомжгүй юм болтгүй. Allowed гэдэг маань дэлгэцэн дээр л юм үзүүлнэ. За ингэж яагаад вэ штэ? Энэ дээр очоод энэ одоо ID-ийн F name-ийг үзүүлдэг. Үзүүлдэг. За энэ бол их цаашаа яривал их том юм байна. Тэгээ бид одоохондоо нарийн юм үзэг учраас одоо за нэг скрипт дотроо бичсэн шүү дээ. Одоо байж гар юу ч гэсэн энд эхлэе бичих гэж байгаа юм. L name. За ингэж энэ дунд талд нь одоо хоосон заахгүй энэ хоёр наалт чинь тийм ээ. За ингээд нэмэх нь одоохондоо нэг юм туршилт хийх гэдэг. Л нэ. А бас л бат. За энэ олсон юм их гэдэг юм да. JavaScript руу JavaScript-ийг одоо нөгөө батн дарах функц мөнгцийг бас үтчих гээд байна. Тийм учраас тэр үедээ болохгүй
их цаг алдах гад baina. За яг одоо ингэч одоо хамаагүй гэж. Одоо ийм ийм элементүүд байдгийм аа гэж эхлээд энийгээ дуусгачих юм ерөөсөй тий. Тэгж байгаа JavaScript дотор. Тэгэхгүй бол одоо баахан функц функц яриад функц гэдэг мал одоо бас энэ эхэлж үтж байгаа хөвгдүүд ойлгомжгүй шүү дээ. Тэгтэл ер нь ойлгомжтой. Яагаад гэвэл юу? Ерөнхий боловсруулалтын функц гэдэг л ойлголт юм шүү дээ. За ингээд за энэ дээр үн шүү дээ. Text гэж байдаг гэж юм тийм үү? Radio гэхэлэр нөгөө нэг бидний нөгөө list шиг урталтай амдгартай. Тийм. Догоо зураастай. За дараачихан checkbox гэхэр тийм үгүй юу? Submit гэхэлэр тэр form баахан бүлгэлцсэн байвал яадаг. Одоо бид энэ button гэдгийг ашиглачлаа шүү дээ. Тийм. Ат. За ингээд одоо энэ дээр өөр яасан байна. Тэгэд за энэ level энэ зүгээр л. За энэ дээр бол харин юу гараад ирж байна. За ингээд. Энийг авч. За энэ сайнних бол бид нэр өгдөл оруулж хаад. Тийм үү гаднаас бичиж гараар бичиж одоо тийм үү кибод гараар юу ах вэ? Кибодын дээр гараар бичиж оруулж байгаа тийм үү. За ингээд одоо ийм форм байвал одоо ийм форм хэлбэрээр нь тавьчих. Тэ одоо жишээлбэл одоо биднэрээс одоо юу яавал за энэ дээр ч одоо энэ дээр одоо бид нөгөө дэлгэцт нөгөө програм вебсайтанд хэрэглэгдэг л одоо юугаал яаж байгаа юм штэ. За. Input type гэдэг дээр radio буюу одоо нөгөө арач. Тэгээ бо одоо одооны хөвгүүд зоримж мэдэх баха. Radio тийм үү? Тэр шиг одоо ингэ л харчих. Ингээд яг нь input type radio гэхэлэр одоо сонгуулна эднэрээс. За тэгээ ID өгсөн байна бид нар бидний. Энэ яг дараа нь JavaScript дээр. За дараа ингэж нэр өгсөн байна. За тэр name гэдгийг би одоо ямар хэрэгтэй сондгоо тэгтээ үтнэ. За энэ. За жишээлбэл оо энийх HTML. Ингээд одоо аль нэгийг сонгодог штэ. Тэ програм иймэрхүү сонголт та програм та нар үтсэн байлгүй дээ. HTML. За name гэдэг нь өөр аа энэ гэдэг үү? Аа нөгөө document get element by name гэж байдаг. Тэргээр хайж олдоход хэрэгтэй юм байна л да. Тийм энэ. За одоохондоо ингээ тийм ингээ бүлгэлж олддог юм уу одоо? Тийм тэр ингээ гарна дөө JavaScript үзээд ирэхлээр. Тийм. Тэрэнд бол санаад байна. За лейбл. Лейбл бол үтчихсэн тийм ээ. За энэ дээр ч юм энэ дээр бас нэг баахан брейк тавьчихгүй л. Өөрөсөө л одоо явах гэхээр. Энэ бол ингээд аль нэгний сонгодог юм. Одоо Улаанбаатар уу тийм үү? Одоо энэ ингэч удавтай одоо хилээ сонгосон байх шүү дээ тийм үү? За ингээд ингэд сонголдог юм зөндөө вебсайт ч юм уу одоо програмууд дээр гардаг тийм үү? За энд бол одоо юмаа бичиж оруулдаг тийм үү? За энэ хоёр. За энэгээр бол одоо энэ батн буюу товчлуураар эднэрийг хадгал гэж одоо команд буюу одоо захирамж өгч ийн гэсэн үг тийм үү гэх мэтчлээ. Ингээд тэр вебсайтнаас одоо энэ дэлгэцэн дээр гарах элементүүд л бид үжиж байгаа юм шүү дээ. Тэ. За ингээд одоо. За өөр ямар хэлбэр байдаг гэж байна. Амаг. За checkbox. Амаг. За. Ингэч. Одоохондоо форм голдуу хийдэг юм аа гэд одоо энэ юуг нь яач. Форм дотроо л хийгээ явууч. За input нь энд шүү гэд яач. Тэмээ.
За, тийм үгүй юу гэдгийг л даруулгах шээ. Жекс бол. Оо энэ. Энэ. За би ошоо нотой юм шиг та. А энэ одоо юу энэ хэв буюуга тавьчих. Нөгөө нэг олон дараагийн мөрөнчилчдгийгээ тавьчих. Инглинг л тавьчих шээ. Чөлөөд. Танк. Хот тааш. Тийм ээ. За би одоо ингээд элемент чи одоо тийм юу та юу одоо татвар ялбар одоо тийм үү. Татвар авч дугуйч нэг шалгаад байхгүй хаа. Тий. Одоо машинтай юу энэ гэл одоо тийм машинтай шашинтай тэдэн байшинтай бол ингээд татвар авдаг шиг л тийм үү. Энийг л одоо ингээд гурвлантай бол яг нь дугуйтай машинтай бүр зэр байх завтай бол гурвлан гин ингээд дарах юм. А энэ бол нэгийн сонгол. Энэ бол аль нэг юм. Гэхдээ нэг форумд хийцэн бол. А өөр форумд хийцэн бол хамаагүй шүү дээ. Эндээ хамаагүй гэсэн үг тийм үү? Форум ч нь өөрөө бүлгэлж өгч байгаа. За ингээд одоо энэ баахан юмнуудыг листиг үүссэн тийм үү? Жагсаадаг. Ингээд баахан юмнуудыг бол дэлгэцийн одоо нэг юу та. За энэ бол ойлгомжтой би хэлсэн submit button. За ингээд эднэр бол одоо яг вэ? Тий. Input type. За эднэр бол одоо ихэнх нь үтчлээ тэр дээр дурдсан юм чинь. Энэ дурдсан болохоор чи нөгөө хамгийн маа ячихгүй. Энийг л одоо input type. За ингээд форм энэ эднэр ийм төрөл байна. Тийм одоо бүгдээр ингээд үтчлээ шүү дээ. За тэр бол тийшээ орох хэрэг байлгүй өөр юм байлгүй юу ч гэсэн халь дараа явч. Attribute. За энэ бол за elements нөгөө тавл баг л та. Батн нөгөө html. А гуу шүү label. А энэ select. За энэ дээр гарч ирсэн. Text area. Оо нэмэлт байна, байна, байна. Хотлоо ирсэн байна би. Энэ хараа field set. Legend за энэ бол тухай юм data list output. За энэ дээр хамгийн гол нь энэ select байгаа юм байна. За text area. Энэ бол нэг мөрөнд текст бичдэг бол энэ бол хэд хэдэн мөрөнд текст бичнэ. За үзье label. За label тайлбарлчих. Үд за. Visible. За энэ select. Оо зүгтээ. Энэ бол маш бас их хэрэг болдгоо те. За ингээд. За ингээд юу тоглох вэ? За ингээд. Энийг нь заавал хорон дотор бичих шаардлагатай. Нэг гадна чиглэлээр яадаг. Тэр нөгөө инпутыг болж яах вэ? Яцсан шүү дээ. За ингээ лейбл. Энийг энд орчихоо. Энэ. За ингээд одоо машина сонгоо гэвэл одоо ингэж. Тий. А энэ бол их хэрэглэгдэх. Тийм учраас энийг бол орхох шахсан байх шүү. Хамаагүй. Хамаагүй үлдэн хэлж байгаа. За энэ дэр гарч ирчихсэн тийм үү? Чүсэг. Аа энийг нэг брэк тавчихгүй л тийм ээ. Энэ дараагийн мөрөнд шилжүүлж байгаа л ийм шүү дээ. Одоохондоо бид нөгөө юу муугай их дэлгэж мэлгэж байгаа гоё бол чадахгүй учраас нэг жаахан тийм харагдаад байна тий. Яа гонж ийсэн юм хамаагүй тий. Одоо удахгүй энэ нэг дуусаад юу яач. За ингээд аа бас наалтчихж байгаа. Тийм учраас нөгөө биднийг уулж аваад дараагийн мөрөнд шах тавьчих шүү дээ. За энэ дэр тавьсан ч олон энэ дээр тавьсан. Формынхаа хараа нь тавьж болох нүгүй үзэл ахрагтай. Туршаалах хэрэгтэй. Болохгүй юм баг байхгүй дээ. За ингээ баахан хэлмэн. За энд. За ингээ машина сонгох гэж чинь тийм үү? Ингээд ингээ сонгод. Тий. Энэ 4-5 машин. Тийм үү?
За эднэрээс одоо сонгох бол энэ. За энэ энийг бол их ашигладаг. Тий. Энэ дээр бол одоо ингээл юу яаш та. За энийг сонг гэл одоо тийм үү. Улаанбаатарх уу Дархных уу зэрэгэл тийм үү. Мандалговийнх уу гэл ингээл сонгуулвал яг нь ингээл сонгуулаад хүний өгдлийг одоо бичээл дараа нь гаргадаг юмнууд хийдэг штэ. Тий. За ингээд. За үндсэндээ бол ерөөсө гол элемент хэрэгэлдэг нь энэ хід. За тэгээд за multiple selection. Ажуутай энэ multiple гэд тавиул олон мөрийг гаргадаг юм байна. Тийм үү? А энэ size 3 гэсэн учраас 3 мөрийг гаргасан юм байна. Аагүй. Одоо ингэвэл байна шүү дээ. Ганцхан мөрөөр гаргах юм байна. Тийм ээ. Эхлээд сонголт. Одоо энэ чи хэлэн дээр combo box, java interpreter тийм үү? List box юм уу? Дайн хараарай. Энэ доор. Энэ яаш вэ? Эйгүү. Энэ доош орчод эхийгүү харах. Бэй. Энэ үтцээ мэр хатээр тавчна. За энэ тийм үү? За машина сонг. Энэ ганцхан мөрөнд гарч ирж байгаа. За нөгөө тэгж бас нөгөө юугаа тавиаг учраас энэ хамгийн сүүлийн энэ энэ дөрвийг аваад тавина. Аа ингээд бүр кат хийгээд энэтэй тавьчихвэл. Хамгийн сүүлд нэг дөрвөн юу тавиад хэрэггүй шүү дээ. Тэ. За энэ информ тань алдчихсан тийм ээ. Select гэдэг элемент байна. Энэ тавьчих. За ингээд энэ нэг мөрөнд гаргачих. Дөрвөн машин байтал тийм үү? Ингээд нэг нэгээр ингээд сонгуулаад сонгосон ингээд энэ дээрээ гараад байна шүү дээ. Тий. Одоо ингээд. За ингээд size 3 гэдэг бол 3-ыг гарга гэсэн үг тийм үү? Multiple гэвэл бүгдээрнгийг гаргадаг юм байна. Тийм үү? Size 4 multiple. Олон мөртөө. Multiple гэвэл одоо яах вэ гэхээр нэм ка. Энэ хараар ID өгсөн байгаа биз? Нэр өгсөн байна. Да, нэр хэрэглэхгүй ID-гаараа яваад байсан ч болтгий. Тийм учраас энэ чи юу лээ болчихгүй. За ингээд бүгд энгийн гаргаад ирчихсэн байна. Тийм ээ. Аа ингээд явах юм байхгүй. Аль нэгийг сонгоод тэгэл өөр юмд ашиглачих. Ингээд нөгөө энэ нөгөө итгэвчээд өнгөнөө өөрчлөж байгаа болохоор энэ нь сонголоо гэдэг. Size 3 гэвэл эхний 3-ыг гаргаад бусдын доош нь хийнэ гэсэн. За энэ үл хэрэг болตก. За тэгэл одоо бид дараа нь ингээл энэ миниг өргөн мөргөн болгон элдвээ юм л одоо програмыг явуулт хийнэ. Одоо үндсэн элементүүдийг л таньж мэддэг болоод авч байгаа маа. За text area. За энэ бол би хэлчихсэн тийм үү. Нэг мөр биш одоо энийг зүгээр л харуулаад явуулчихлаа. Тий. За одоо жишээл текст дээр яагаад одоо тедэн мөртө 10 мөр гэж чинь тийм үү энэ ингээд тоолоод доош явал 10 байгаад тэгээд юу яах юм бэ? Одоо ийм мөрт юу? За submit гэвэл юу л орчих вэ? PHP л орчих юм байна. Энэ хэрэггүй. Энэ action. Энэ бол PHP гэдэг хэлээр хэл байгаа. За ингээд өөрөөр хэлбэл 30 баг нь одоо яах нь вэ? Тийм үү? 10 мөртөө л юм бичдэг юм. За жишээлбэл одоо ингээд харж хэл дөө. Нэг мөртөө гэж харж. За энэ а тэгээ энэний нэг олон бол 2 мөртөө ч. Нэг мөртөө болохоор нөгөө баг л text box шүү дээ. Ангч хатдаг. Эний хоёр мөрч. Энд чинь нөгөө нэг мөртэй бол текст бокс болох гэж байна. За ингээд. Ингээд одоо доош үзье бол одоо ингэдэг. Хатдахгүй бол хоёрхан багантай болчихжээ шүү дээ. Тийм ээ. За. За
За ингээд одоо жишээлбэл гоо тав гэж. Тав гэвэл одоо арга гэх мэт. Ийм нөгөө бүхэл бүтэн тэгшлийн яах нь үзүүлдэг л байна. Тэгээ одоо энэ хүний тухай одоо тийм үе хаяг маяг энэ төр авал тийм ээ. Ингээл юу яач шүү дээ. Одоо юм миний том болгож байгаа л. Өөрөөр хэлбэл одоо өргөнийг тийм үү. Том болгож байгаа л энэ дотор ч одоо ингээл юу ч авч байгаа шүү дээ одоо. Одоо өөрөөр хэлбэл тийм тийм юу та ингээл за өргөдлөгөн төлөв чинь тэр гал вебсайтнууд байдаг шүү дээ. Тэгвэл ингээл бичээл одоо яг энэ батнаа дараал явуулчихдаг байх нь шүү дээ. За ингээд за үндсэндээ бол энэ хоёрыг л үлдсэн байхад бус нь бол яг вэ нэг юу яах вэ. За энийг input types та батн checkbox column оо за ингээд энэ нөгөө type гэдэг дотор их олон юм ахуулдаг юм байна. Тэгээ одоо жишээ нь month гэвэл одоо сарыг үзүүлэх юм байна. За ингээд бус нь бол гарнаа. URL гэвэл одоо энэ нөгөө юуныхаа юу гэж үзүүлдэг юм байна. За энэ болгоныг үзээд байвал бид одоо цагтаа багтахгүй. Хамгийн гол вебсайтанд их хэрэглэгдэг зүйлсүүд үтээ цаашаа. Тэгээ програм хийх явц хэрэгтэй бол одоо эднэрээс авах нь. Бараг ер нь их цохоо хэрэг болно да. За ингээд attributes энэгээр бас нэг явц. За энэ бол ойлгомжтой тийм үү. За энэ төр ингэж шүү бас. Одоо тэгжэр бол энийг read only болгож болт. Зөвхө юм бичиж болт. Энд жишээлбэл одоо read only гэвэл за энэ нөгөө юу ч хаана байлаа. Энийг бол зүгээр л үзүүлээ явчих те. Энэ бол одоо нөгөө оо visible болох нь байна. За энийг бол тэртээ түр програм хэрэг болно. Гараад ирнэ. Харагдуулна, харагдуулахгүй байж болно элементүүдийг тийм үү. Юу нөгөө төч чинь хаа нэмж байна. Энд чинь нэг гарч ирж байна тийм үү. За форум. За энэ текст area жишээлбэл read only болгоод энэ ингээд за энийг л өөрийнх нь код дотор нь ажилуулад үзүүлчих. Ягаад гэвэл бас суулаад нөгөө юм хамаа багтахгүй. За энийг одоо энийг ингэж энэ read only гэж. Тэгвэл за ингээд энэ дээр засчлахгүй юм бичиж болохгүй. А жишээлбэл энэ байхгүй л одоо ингэж ажиллаулаад үзье. За энэ дээр бол юм бичиж болох шээ. Тийм ээ. Зөвхөн уншина. Уншигдана. За хэрвээ одоо read only гэдэг энийг бол бид нэр хэрэглэх учраас энэ дотроо үзүүлээд явчих. Тийм үү. Read only. За ингэвэл яг хэрэгтэй энд юм бичиж болохгүй ингээд та гэх мэтлэн за visible гэдэг нь яаж юм шууд тийшээ орч хараад оо а энийг авай нэлээдтэй байлгаж байгаа юм чинь тий энэ чухал бас юунууд явж байна шийд чанар зарим одоо илүү эхлээд үзэгдэхгүй байжгаад одоо үзэгдүүлдэг тийм үү. За энэ бол бүр input disabled гэж. Disabled тийм үү. А энэ тэгвэл бас юугаа оруулж болохгүй гоо. Энэ ингээд юм оруулж болохгүй. Энэ нь бол болдог. Энэ дээр нь хараад зүгээр disabled гэл одоо read only шиг тавьчих нь шүү дээ. За энэ нөгөө юу за size энэ бол ойлгомжтой тийм ээ. За энийг бид юу яана энийг бол
дөрвөн текстийг бол яах вэ гэхээр дөрвөн мөрөөр явуулах. За энэ бол бас их чухал. За Макс Ленгт гэвэл таанас. Энэ бол хамгийн эхэндээ одоо олондоо хідэн тэмдэгт оруулах. За рид онлог одоохонд авчи тийм ээ. За ингээд. Ой дүч. За ингээч. 10 гэж. Энэ 10-аас илүү юм шиг байна. Э тийм учраас энэ ингээч. The cat гэдгийг л үлдээч. За ингээд. За энэ хойно бол 10 хүртэл бичиг тэмдэгт яаж болно? Том мооч хийж болно шүү дээ. Одоо заавал одоо ингэж авах юм байна. Тийм үү? За ингээд жишээлбэл одоо энэ 20 макс ленгд 20 гэч бол 20-оос олон тэмдэгт бол одоо яах нь вэ? Бичих боломжгүй гэсэн үг тийм үү? За ингээд одоо ингэж явуулснаа 20 хүрээд зогсчихно гэсэн. За нэг юмрхөө. За тэгээ макс. За ингэ явлаа. За плейс холд гэдэг нь инпут дотор юм тавина. Өөрөөр хэлбэл одоо за энд ингэж. За плейс холд гэвэл энэ чинь манай кодын дотор байж байгаа шүү дээ. Place holder гэвэл за input type гэдэг нь биш юм чи. Text аваа шүү дээ. Checkbox. Оо нөгөө text-ийг бас юу гэж. Enter байж байгаа гэж. Flash. За place holder эхлээ гарах үг нэ. Тийм үү одоо энэ одоо юу гэдэг чи. Оо text гэвэл одоо за ингээ улаан баатар чи гэдэг юм. За дооч. Улаанбаатар гэж бичигдсэн мөртлөө тэр Улаанбаатар текстийг бол солиод өөр оронд нь юм хийж болно гэсэн үг тийм үү? Жан гэвэл жаныг тийм үү? За энийг өөр юм болгоё гэвэл бас ингээ болдог. Эхлээл гарах нь одоо тий энэ дотор трийгээ бичлэг гэж гаргадгийг голдуу. Тийм үү? Одоо юу гэдэг чи? Нэрээ бичих гэдэг юм. Нэрээ бичгээд. Тэгэхээр бол ойлгомжтой болж хэрэглэгчдэд яаж ийнү? Илтгэж одоо энэ дээр нэрээ бичээ гэвэл за ингээл одоо тий тавчгаал ингээл бичих мэтчлээ. Тий, нүгний одоо энэ нэр тавиагүй л тийм үү? First name энийг тавиагүй л яах нь вэ? Нэрээ бич. Эний оронд л хэрглэж байгаа. Дөө. За ингээл. Энд дээр одоо иймэр голдуу иймэрхүү вебсайтууд л их болчихсон. Овгоо бичиж. За яах вэ? За энэ дээр нэрээ бичнэ. За энэ дээр бас нэг юм бичнэ гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл нэрээ бич ойлгомжтой тийм үү? Энэ дээр нэрээ бичнэ байна гэл. Тэгэл одоо энэ дээр дараахан хадгалах нь байна гэл. Програм бол нэг ингэж л одоо явдаг шүү дээ. За required гэж байна. Тийм үү? Required гэдэг бол заавал бүглэх. Энийг заавал бүглэх. За одоо ингэж энэ дээр тавьчих. Required гэв. Энийг бол заавал бүглэх. Тийм. А энэ одоо шалгах юм байхгүй дээ. За яах? Жан гэдэг. Бүглэхгүй.
За энийг бол дахиад явуулна. Энийг бүгэлэхгүй байгаад ингэвэл одоо ямар нэгэн байдлаар ингэсэн бол улаагаад ч юм уу энд нь тэмдэгт гараад ирнэ. Одоо бид нөгөө JavaScript мэдхгүй учраас програм яахгүй учраас бид юу яахгүй шүү дээ. Зүгээр ийм байдгийн байна л гэж ойлгох. За ингэж step. За алхс. Юу алхам. За энэ дээр нөгөө юугаа мартаад яваад байна шүү. Value гэдэг нь дотор бичигдсэн юм нь гарах нь байна шүү. За тэр бол зөндөө бид хийнэ. Одоо ингээд удахгүй нэг 2 3 чедис сайз. За ингээд одоо энэ алхс. Тэ. Энэ дээр required. За step. Алхс. Автоматар одоо энэ ингл auto fox тийм үү энэ бол юу гэсэн үг гэхээр автоматар энэ дээр яах нь шууд одоо програм эхлэн гол яах нь энэ дээр шууд cursor буюу одоо маусын загч очих гэсэн үг энэ чинээс эхлэх гэсэн үг шүү дээ одоо за энэ энтер гарах шээ. Энэ. За энийг уншихгүй л болсон. За энэ тээ автомат get for window page. Тийм зөв л биш. Тэгээ энэ дээр бол гарах юм байл гүй дээ. За энэ дээр очиж юм байна тийм үү. Бидний шин дээр аа зүйтэй энэ нэг яах юм хийхгүй л болохгүй юм байна. За яах вэ? Нөгөө Java бас л нөгөө JavaScript руу бол юу яах нь? Тэ. Яах нь? Тэ болгоч гарга байна уу JavaScript үээр. Тот шил ингэн гут очихгүй. За яах вэ? Энийг тэгэхээр юу яана? Тэр цаг авчих гэдэг. За яг энэ одоохондоо цаг авчих гэдэг учраас за өөрөөр хэлбэл одоохондоо ингээл ойлгоод байж тийм үү. Одоо ингээл юу янгууд auto fox in энэ бүлүүлээд input энэ дээр тавьчих. Тэгэн гот л одоо яах вэ гэхээр өө ин чи юу auto fox энэ төрөө юм болчихлоо. За энийг аваад энд тавьчих. Тэгвэл last name дээр cos очиж. Ийм л зүйл гэдэг. Гэхдээ энэ юу болоод ажиллаад эхэлнэ. За одоо ажиллаулж. Үн дээр хөрөх юм бас очихгүй шүү дээ. Эн дээр очихгүй наа. За юу ч гэсэн. Эрнэ. Рик. Автоматар оч гэсэн. За энийг дахиад хааж байгаа дахиад ажиллуулад үз. Энд дээр үү тийм үү. Одоо энэ дээр хамгийн ихний нөгөө input дээр очиж байна. Одоо бид энийг болиулаад энэ дээр очих гэдэг. Энэ хоёр дахь дээр энэ дээр ингэж очив. За энэ ингээд энэ хоёр дахь удаа ажилтгэн юм байна. За энэ JavaScript дээр ойлгомжтой болно. Өөрөөр хэлбэл шууд програм эхлэн гут л одоо cursor буюу одоо маусын загч очно л гэдэг тогтоосон. За тэрийг би тэмдэглээд авчихсан. Тэгээ дараа нь заавал орвол. Тэ. Айлгой юм алгасч болохгүй. За энэ бол auto complete. Энэ дээр жишээлбэл за энэ дээр auto complete гэхэлэр нөгөө юу? Одоо энэ. Нөгөө дахиж хийсэн юм дахиж гарахгүй. Өөрөөр хэлбэл эхлээд хийсэн юм дахиж гарахгүй гэсэн үг. Одоо энэ урд нь энийг хийжсэн бол ингээ гарч штт энэ. Одоо
Ингэхээр auto complete off гэж school энэ аваа хийч. Off гэж заавал тавигдах нь үгүй. Одоо бол аа бас гарч байна. Энэ төгөр auto complete off болгоч. За ингэ гарахгүй болчих. Тийм үү? Урд хийж исэн юмнууд нь гарахгүй болгоч. Оф гэж бол. А он гэж бол яах вэ? Он гэвэл одоо ингэ урд хийж исэн зүйлс нь бол яах вэ? Гэнэ аваачаад ингэ гэхэлэр урд хийж исэн зүйлүүд нь яах нөгөө юм а олон юм дахиж хийхгүй гэдэг утгаараа давтагддаг нөгөө импут дотор давтагддаг юм байж магадгүй шүү дээ. Тэрийг бол одоо олон дахин яахгүй. За ингэ энэ дээр бид нэр юу яаж гэсэн санагдах юм. Энэ элементийг одоо төрөө үзээд байсан шүү дээ. Энийг ингэж. Алтып. Альва элементийг ингэж болно. Хит нэгвэл ингэж болох шүү дээ. Харагд тох нууч. Нөгөө түр юу яагаад за тэр эхнийх нь байха болчих тийм үү хоёр дахь нэр за энэ дээр бол тийм үү за одоо жишээлбэл тэгвэл visible гэнэ хөө visible оруулыг гэвэл бас энэ командыг мэдэх хэрэгтэй биднэрт ирээдүйд java script төр хийх бол болох нь үгүй үгүй хидн гэдэг эсрэгчийн visible гэсэн үг шүү дээ. Аа болж байна тийм ээ. Нэрээ бичгээд гараад ирж. За тэгэл одоо жишээлбэл бид нэр юмыг харагдуулаад дараа нь харагдахгүй бол ингээл функц хчээд болвол яах нь вэ? Бид нэр хидн гэж байгаал тавьж байгаа л одоо тийм үү. Тэрийг очоод visible болгоно. Өөрөөр хэлбэл одоо энэ ингэж очоод өөрөөр хэлбэл одоо ингэж болно хаа. Энэ их цаг авахгүй байна. Энэ баатыг дотор нь бичээд. Ингэж. Энэ дотор нь бичээд. Аа, юуних баатыг дотор. Скрипт. За, энэ дээр ингэж авчиж хагаад. Нөгөө, одоо чи энэ чинь хэрэг болно шүү дээ. First name. First name. За тэнгич. Скрипт гэж өчгөхгүй л болохгүй шүү дээ. Энд чинь нөгөө Java гэх шүү дээ. Аа Java скрипт. Java гэвэл тустай хэл биш шүү. Тий. За тэнгич жагаад энэ дотор ингэжээд за энэ дээр стайлинг өрчл. Аа байна. За. Тий. Ингээд одоо visible гэх нү а visibility гэж гарч байна тийм үү тэнцүү хитнэ гэдэг чи за энэ бол туршлах шүү хамаг оо тэр болохгүй дахиж үтж үтж байгаа л болох шүү юмэг цаавал болох хэрэгтэй цаавал одоо яах вэ гэхээр ард нь гарах хэрэгтэй юм шүү өдөр оролцсон чи яадаг үзэлээд их хэрэгтэй танаар залуучууд бол тэр бол гарцаагүй програм ш. За нөгөө төгч харагдах болж. За одоо энийг visible гэж энийг авчиж тавьчих. Яг ганц нэг болох мөрүүдийн бол бичээд байгаа. Тэгэхгүй функц мөнгөс ашиглах юм юуны скрипт бичиг бол утчих гал байх тийм ээ. За дараа Аа энэ буруу юм. Ингээд эхлээ хийдэн тавьжгаад энэ дээр хийдэн тавьжгаад яаж шүү дээ. Чи боо. За ингээд үзэгдүүлэхгүй болгочоод. Аа чит. Хийдэн тавьжгаад дараа одоо эхлээ үзэгдэхгүй байх хэвээр. За энэ байхгүй. Энэ JavaScript-ийн энэ байхгүй.
харагдахгүй байх шүү тийм үү. За ингээ харагдахгүй нэнт байсан тийм ээ. Одоо ганц нэрээ үчгээд гарч. Одоо тэгвэл хэрвээ одоо ингээд тавивал одоо JavaScript бол удирдаад яах нь вэ? Visible болгочих нь байна. Эхлээд харагдахгүй байсан юм яах нь? Аа биш. Энд visible. Visibility. Хийх нь гэчээд хитэн чэд визибл гүн байж удаамаг фит юнасаар шүтэ том номлого та GS the make element о шат визибл таар энд За ингэ нэг жаавш visibility хийдэн гэд нууцж байна. За тэгэн гута visible гэсэн биш үү? Аа бас display none гэж байх нь шүү. Тэргээр ч гарах юм болох юм. Тэгтээ энэ хийдэн гэвэл энэ айгуул visible тэгэхээр хийдэг гэж байгаа юм чинь энэ дээр хэрвээ visible бол хийдэг нь visible чи хэрвээ одоо тай бид нэр ийм function бичгээс бич одоо үзэг учраас зайлсхий гэдэг юм тий одоо function буй функц үзэг учраас тийм ээ энийг одоо ара өөрчлөлт баймар хамаг бид нар төрөнийг арга харагдсан тийм ээ дисплей гэж энэ харуулж чадахгүй байна хийдний дэгийг дийлэхгүй шүү дээ энэ дуг нь дарал дийлэнэ гэсэн байх юм хамаг тийм энэ дотор нь үтж байгаа тийм тэгэл заавал учир нь бол явах За энд гисэн байна. Явуулж явуулж ирээд. За хийдэн нь хаана байна? Энэ бол одоо функц мөн ч гэж байгаа. Нэг юм үтцэн нөхдүүд код байхгүй. X style by ID fname. Тэгвэл fname айтгаар олчлоо хийдэн дайны аргач них тайм коучрос бит яах ооног юуга гарч заамаг жиэс гэж байгаа мэхи зүг том автомег visible за энэ ч хамаа visible prop за заримдаа нэг иймэрхүү юм гарч магадгүй шүү тэгтээ энэ дээр үзэж яг энэ өөрийнх нь код дээр энэ дээр хийднэ гэж тавиад тийм ээ on click энэ үзэхгүй тийм байгаад хийдэн гिचээд visible аа энэ дотор энэ дээр ингэч энийг эхлээд авч чаддгүй ч байж магадгүй шүү дээ тийм ээ түр одоо энд буй буруу газар аа тавьчих байх та дотор юу дотороо тийм энэ юу дотороо та input-ийнхаа гол дотроо тавьсан байх юм. Тийм үү энэгээр за мөг яг л энэ. За ингээ одоо хийдэн. Тэгвэл одоо энэ дээр үзв. Ингээд үз. Та энийг
одоо үзэгдэхгүй. Энийг дараглаад яг үзэгдэх шээ. Энэ нь ажилтгүй юм байна. Хамаагүй бид заавал ийм дүр торохгүй. Дахиад үзэн шээ. Энэ дотор. Энэ дотор нэг юм байсан. Дисплей нан гэсэн юм байсан шүү. Хэдэн гэж яагаад. Энэ болохгүй л та энэ цаана батал. Шүтүү. Та энэ төр нилээ юмнууд гарсан байна тийм ээ. Та энэ танта JavaScript руу ороод зүгээр юм руу орж яваад. Энэ дээр ингэсэн байсан. Тэгвэл ингэж болно аа. Ингэхнийг арга гэж боддог. Тийм үү? Энэгээр JavaScript-ээр хийдэг болгочоод аа, энэ ахан үчигтэй энэ. Нөгөө нэг мөрөнд чиж байгаа болохоор бас бол. Тийм ээ. Энийг хаан хитэн болгочих. Гэж хэлнэ. За тэгээд бахын бичиж чараад энийх нь. За ингэж энэ хитэн болгож болж байна. Эсвэл ингэж болдгоо JavaScript-ах функцээр үүсгэдэг гэж болдог. За дуул хитэн. Тийм үү. Тэгэн гут л одоо яах вэ гэхээр энийх нь хойч гэсэн бол нуугаад л эргүүлээд үүсгэж болгочих байгаа байхгүй. Тэгвэл одоо ингэж нуугаад үүсгэж. Одоо яагаад гэвэл бид нар нөгөө юугаал функцэл байхгүй учраас ингэж одоо аргаар үүсэж тань л та. Одоо харагдах шүү дээ. Одоо харагдаж тийм үү. Одоо энэ хийднэ гэж тавьчихсан бол их болгоомж таандах хэрэгтэй юм байна. Тэгвэл энийг болгоно. Функц үүсгэжтэй болохоор тэгээ одоо бас төрөв үнийг гасан visibility гэдгээр ингээд хаагаад нээж болдго юм байна. School юугаар хааж нээж болдго юм байна. Энэ бол одоо энэ хэсэгт нь хаацсан. Тийм үү? Хаацсан байж байгаа. Одоо ингэвэл өөрөөр хэлбэл нууцсан. Хаацсан юу ах юм чи? Үзэгдэхгүй юм тийм үү? Одоо ингээд үзэгдэхгүй болгоцны дараа бид энэ команда тавьхлаар үзэгдэх команда тавьхлаар үзэгдэж байна гэдэг чинь аль аль нь энэ JavaScript-ээр удирцахад бүрэн болох юм байна. И HTML дотор хийднэ гэж хийсэн болохоор тэр энэ JavaScript нь яг ч юм юу ачлахгүй байна. Тэгэхтэй тэрийг аргалах арга бий. Тэгээ одоо display none enter гэж түрүү харагдсан юм. За яг одоо ингээд нөгөө цаг маань дуусчих. Ямар ч үсэн бид JavaScript руу удирдаад нууж нээдэг боллоо. За тэгэл одоо энэ дотор нь мессеж бичээд юмнуудыг авдаг боллоо. Өөрөөр хэлбэл одоо за ингээд select гэдэг элементүүд дээр сонгодог боллоо. Одоо бид ингээд дэлгэцийнхаа элементүүдийг үзээд байгаа болохоор одоо нөгөөдүүдийг удирдах чадахгүй. Тэрийг удирдах юм чинь JavaScript. Жинхэнэ одоо хэрэглэгчийн компьютер уу одоо client computer дээр ажилладаг одоо front end програмчлал гэдэг шүү дээ. Тэрийг бол одоо хондол ингээд үзэл элементүүдийг удирдлага нь бол JavaScript-ээр хийдэг учраас гэж болохгүй байна. За ингээд нөгөө цаг болсон учраас энэ чинь 19 минут үр ячиж. За ингээд дараагийн хичээл хүртэл баярлалаа.